Монголын үндэсний их сургууль. Оюутан дээлтэй сургууль өргөмжлөлт Монголын үндэсний их сургууль нь адистаачлал, хоёр дахь удаагийн магадлан итгэмжлэл зэрэг дотоодын их дээд сургуулиудад тавигдах стандартыг хангаа зогсохгүй Америкийн Нэгдсэн Улсын олон улсын магадлан итгэмжлэгдсэн байгууллагын гишүүн сургууль, Нэгдсэн үндэсний байгууллагын даян дэлхийн гэрээнд нэгдсэн анхны сургууль, ISO 9001 2008 олон улсын чанарын стандартыг боловсролын салбарт анх удаа нэвтрүүлсэн зэрэг амжилтаар 15 жилийн ойгоо угтаж байна. 15 жилийн ойгоор тус сургууль нь шинэчлэл, бүтээн байгуулалтын гурван багц ажлыг амжилттай хэрэгжүүлж эхлээд байна. Оюутан дээлтэй сургууль өргөмжлөлт Монголын үндэсний их сургууль нь оюутныг сэтгэлгээ, харилцаа, бие бялдар, мэргэжлийн ур чадварын хувьд хөгжүүлэх оюутны дөрвөн талт хөтөлбөрийг хэрэгжүүлэн ажилладаг бөгөөд энэ хөтөлбөрийн хүрээнд Монголд анх удаа Cyber University төслийн нээлтийг хийгээд байна. Энэхүү төслөөр оюутан тус бүр 4 жилийн сургалтын төлөвлөгөө, хичээлийн хөтөлбөрүүд, лекц, семинар, бие даалт, гэрийн даалгавар, хичээлийн хуваарь, дахин шалгалтын хуваарь болон улирлын шалгалтын, төгсөлтийн шалгалтын, тойм лекцийн, диплом хамгаалалтын хуваарь, онлайн видео, аудио, PDF хичээлүүд, төрийн сангийн хөнгөлөлт, зээл тусламж, сургалтын төлбөрийн мэдээллүүд, дүн болон иртсийн мэдээ, онлайн номын сан зэрэг оюутанд хэрэгтэй их сургуулийн бүхий л үйлчилгээ мэдээллийг компьютер, таблет, гар утас зэрэг бүх төрлийн ухаалаг төхөөрөмжөөр дамжуулан авах боломжтой болж байна. Монголын үндэсний их сургууль нь хууль зүйн удирдлагын сургууль, математик мэдээлэл технологийн сургууль, олон улсын харилцааны сургууль, уул уурхай инженерийн сургууль, барилга инженерийн сургууль, эдийн засаг бизнесийн удирдлагын сургууль, аялал жуулчлал удирдлагын сургууль гэсэн долоон салбар сургуультай бөгөөд энэ хичээлийн жилд шинээр Америк Монголын хамтарсан олон улсын менежмент технологийн сургуулийг нээгээд байна. Okay, hello. My name is Scott Houston. And I am Сайн байцгаана уу? Миний нэрийг Скотт гэдэг. Америк Монголын хамтарсан олон улсын менежмент технологийн сургууль нь Монголын үндэсний их сургуулийн 8 дахь салбар сургууль болон нэгдэхээр бэлтгэл ажлаа хангаад байна. Сургуулийн хувьд бүх хичээлүүд англи хэл дээр явагдана. Ингэхдээ хоёр групп болон хичээллэх ба хэлний түвшин хангалттай шалгагдсан оюутнуудад мэргэжлийн дагуух хичээлүүд шууд эхэлнэ. Харин хэлний түвшин хангалтгүй шалгагдсан оюутнууд нэг семестр хэлний бэлтгэлд суралцаад мэргэжлийн хичээлүүд орж эхэлнэ. Манай салбар сургуулиуд олон улсын уул уурхайн менежмент, олон улсын аялал жуулчлалын менежмент, олон улсын санхүү менежмент, олон улсын худалдаа, олон улсын гадаад харилцааны ажилтан, олон улсын эрх зүй гэсэн мэргэжлээр сургалт явуулж байгаа бөгөөд манай сургуульд суралцсанаар мэргэжлийн чиглэлээр өндөр боловсролтой болоо зогсохгүй, англи хэлний өндөр мэдлэгтэй мэргэжилтэн болох юм аа. Иймээс та бүхнийг Америк Монголын хамтарсан олон улсын менежмент, технологийн салбар сургуулийг сонгон суралцахыг урьж байна. Management and Technology. Монголын үндэсний их сургууль нь материалын баазын хувьд хоёр спорт зал, их бага уншлагын танхимууд, дадлагын иж бүрэн лабораториуд, аялал жуулчлалын цогцолбор бааз, хоёр ресторан, хоёр зочид буудал, хоёр үйлдвэр, Wi-Fi орчин бүхий гурван хичээлийн байр зэрэг орчин үеийн стандартад нийцсэн сургалтын орчинг бүрдүүлж чадлаа. Энэ хичээлийн жилд 15 жилийн ойгоо угтан оюутан суралцагчдын орчин үеийн сургалтын стандартыг бүрэн хангасан шинэ хичээлийн байрыг барьж байгуулан ашиглалтанд өглөө. Тус хичээлийн байр нь хотыг бүтнээр нь харах боломжтой уншлагын зал, орчин үеийн модерн загвараар засаж тохижуулсан анги танхимууд, задгай талбайн спорт залууд болон таеквондо, жүдо, кендо, фитнес залууд, оюутанд үйлчлэх дөрвөн төрлийн орчин үеийн кофе шоп зэргийг багтаасан байна. Монголын үндэсний их сургуулийн 10 мянган оюутан болон үе үеийн төгсөгчид Монголынхоо нийт ард түмэндээ үндэсний их сургууль байгуулагдсны 15 жилийн ойн баярын мэндийг хүргэе. Монголын үндэсний их сургууль.